гэрээ өргөн бүгд хор шин өнтрөг цаг шин өргөн бүгд бүгд болгоо. Хүний гэрч болох хүрсэн гэсэн эхэн зочид та бүхний хаваагачдыг сонсөн. Үзээрэй. Сэ төсөөлөгөө. Бас шинэ сонирхол цаатан кино байна. Миний кино дээр надаас хоёр хаа. Яг тийм нэг киноны нуур амьсгал агаартаа ингээ хүмүүсийг амар гоё оруулж байгаа гоё кино байна. Баярлалаа. Төсөлтийн эргэлтийн чиг гэх юм уу бүр ингээ үнэхээр яг хүм болж чадлаа. Эгэр үнэс. Бүгд л үгүй мэн. I'm so much happy to be here.